За би тарь. За цаана аймар гоё сар гарсан байна. Аймар гоё сар гарсан байна. Тэгээд ижи минь энд байна. Тэгээд өнөөдөр бид хоёрын хувьд гэх юм бол өнөөдөр бид хоёрын хувьд гэх юм бол яг 12 2012 оныхоо үдээ 2013 оныгоо угтаж байна. Тэгээд хоёулахнаа ч гэсэн гандан буурахгүй те гадаа солиус буудалаад гоё байна. За тэгээ ээж минь та нартаа зориулаад бас үг хэлэх гэж байна. За. За хайртай аав ээж бүх дүү нар болон хайртай Оюунаа охин Буяа хүү болон Отгоо хайрт хүүхд ах дүү нар дүү нар аав ээж ах дүү нартаа бүгдээрэнд нь 2013 онд бүгдээрэнд нь эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. 13 он амжилттай ялалттай үр бүтээлтэй амар тайван баяр хөөртэй жил болтугай. Аа. За тэгээ нэг өмсч алсын маа гээд. За. За болно. <laughs> За тэгээд бид хоёрын мэндчилгээ нэг иймэрхүү байлаа. Тэгээд та бүгддээ хайртай шүү..